Хэвлэл мэдээллийн салбарын ч одоо нэг талаас иргэд олон нийтийн мэдэх хэрэг. Нөгөө талаас энэ төрийн байгууллага өндөр албан тушаалтнуудын үйл ажиллагаа нь ил тод байна уу гэдэг ийм л ашиг сонирхлын зөрчил дээр л байгууллага ажилтдаг салбар л да. Энэ хууль орж ирсэнтэй холбоотойгоор би бас нэлээд судалсан. Холбооны бүгд найрамдах Герман улсын хуулиудыг судалж үзсэн. Жишээ нь Герман улсад худал мэдээлэл тараах, хүн гүтгэх асуудлыг бүр маш нарийн ялгаа заасан байт юм лээ. Ялангуяа доромжлох, нотлогдоогоо мэдээлэл тараах, санаатаа гүтгэх, худал хэрэгт буруутгах гэдэг бүр ингээд өөр төвшөнд нь эрүүгийн хариуцлага хүлээгдэл юм лээ л дээ. Манай энэ одоо оруулж ирж байгаа ажлын хэсгээс оруулж ирж байгаа хуулийн төслийн зохицуултыг харахаар худал мэдээлэл тараах, гүтгэх хоёрыг яг бүр маш тодорхой зааж оруулж ирсэн юм уу? Нөгөө талдаа энэ манай оронд ялангуяа одоо Ором Германы эрх зүйн бүлд хамаарах энэ Маатай төстэй хууль эрх зүйн орчинтой энэ улсад яг ямар байгааг судалж үзсэн үү гэдэг асуулт ажлын хэсгээс асуух хэрэгтэй байна. За Тэмүүжин гишүүн ажлын хэсэг хариулъя. За бид бол энэ чиглэлийн гэмтэргүүтэй холбоотой судалгаанууд бол нэлээд наривчлж хийсэн. Гэхдээ одоо чуулган дээр оруулж ирж байгаа бол бид ямар нэгэн гэмтэрхтэй холбоотой хуулийн төсний санал оруулж ирээгүй. Зөвхөн үндсэн хуулийн цэцгийн шийдвэрт дурддагдсан эрүүгийн хуулийн зохиог заалтыг хүчингүй болох зохицуулалт оруулж ирж байгаа. Харин засгийн газарт үүрэг чиглэл өгөхдөө энэ нэнийг анхаараарай гэдэг байдлаар нэлээд дэлгэрэнгүй бичиж байгаа. За одоо тухайлбал дараах тохиолдолд одоо гүтгэх гэмтэрх гэж үзэхгүй гэж одоо хууль тогтоогчийн тайлбар байдлаар автентик тайлбар гэж хэлдэг. Нийтийн ашиг сонирхолтой холбоотой асуудлыг хөндөж үзэл бодлоо илэрхийлэх бол энэ бол гүтгэх гэмтэрх биш шүү. Нийтийн албан тушаал эрхэлж байгаа эсвэл эрхэлж байсан хүнийг албан тушаал үйл ажиллагаатай холбогдуулан шүүмжилсэн бол энийг гүтгэх гэмтэрхт хамаатуулж бас бичих болохгүй шүү. Олон нийтэд ил тод болсон их сурвалж эсвэл үнэн бодит баримтад тулгуурсан эсвэл мэдээлэл нэгтэлж шалгасны үндсэн дээр тухайн үед үнэн гэж үзэх хангалттай бодит үнэлэлттэй байсан бол энийг гүтгэх гэж бас тооцож болохгүй шүү. Үйл баримтын шинжтэй мэдээлэлд үндэслэн илэрхийлсэн үнэн худлыг тогтоох боломжгүй үнэлэлт дүгнэлт эсвэл уг мэдээллийн тоо утга бодит байдлаас зөрүүтэй боловч тухайн мэдээллийн үндсэн агуулга утга санааг өөрчлөх хэмжээнд хүрээгүй бол гүтгэсэн гэж бас үзэж эсвэл худал мэдээлэл гэж үзэж болохгүй шүү. Нийгмийн сүлжээ захин хуудсанд бусдын нийлсэн байршуулсан мэдээллийн агуулгыг өөрчлөхгүйгээр дахин түгээсэн эсвэл уг мэдээллийн тайлбартай нийтлэхдээ энэ зүйл заасан зорилго сэтлэр хувиргаж эсвэл баталж илэрхийлснээс бусад өөрийн хувийн байрсаар үзэл бодлоо илэрхийлсэн түгээснийг гүтгэх гэмтэрх тооцож болохгүй шүү. Бусдын гэмтэрэг үйлдсэн гэж мэдээллийг олон нийтэд тараасаа этгээд тухайн гэмтэргийн талаар эрхлэх байгууллагад мэдэгдэж шалгаж байгаа эрүүгийн хэргийн гэрч болсон бол бас гүтгэсэн гэж энэ зүйл заалтар татчих болохгүй шүү гэх мэтлэн энэ наривчлсан тайлбаруудыг хууль тогтоогч хийж өгчөөж сая энэ гүтгэх гэмтэргийн ард хүн хэлбэгдүүлэх сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагааг одоо хязгаарлах ямар нэгэн байдлаар өөр их сурвалжийн мэдээллийг зүгээр түгээснийхээ төлөө энэ гэмтэрэг татгадаж холбогддог гэх мэтлэн энэ гажуудад байгаа энэ хуулийн байгууллага дотор хууль буруу хэрэглээтэй болоод байгаа үйл явдлыг бол зогсоох юм байна гэж харж байгаа. Гэхдээ засгийн газар энэ зүйлүүдийг анхаарч хуулийн төслөө боловсруулж оруулж ирээрэй гэж хэлж байгаа. Ер нь бол яг энэ гүтгэх, худал мэдээлэл тараах, гэмтэрхт холбогдуулж одоо гүтгэх үнэн байсан ч гэсэн хувийн устай холбоотой мэдээллийг бусдын нэрээр гутаах зорилготойгоор тараах гэх мэтлэн энэ үйлдэлүүд бусад улс оронд бол тусдалтай гэмтэрэг байдгийн байлээ гэдгийг бол бид бол маш тодорхой илэрхийлж байгаа. 2015 оны эрүүг үйлээр гэсэн зарим төрлийн гэмтэргийг гүтгэхээс салгаж бол суульчилсан байгаа.